дийлэнх одоо эмэгтэйчүүдийн дунд за хамгийн их түгээмэлэгдэн одоо төрсний дараа хүүхдээ хөхүүлээ. За нэг 3 4 төрлөө те тэгэнгүүт нэг гоо сайхан талаасаа хөхөө ингээд буцаад эргээд нэг юм сэргээхийг хүсдэг те. Тэгэхээр яг энэ гоо сайхны хагалгаа гэж нэрлэх үү одоо яг энэ хагалгааг хизээ яаж хэлгүүл зүгээр эдийн. Тэгээ дээрэс нь за одоо би ингээд дахиж жирэмслэхгүй одоо би хийлгээгээд хийлгцэн чинь хэрвээ би жирэмсэн болчихвол яах юм гэдэг ч юм те. Энэ тал дээр яг ямар хөө зөвлөгөө өгдөг. Хизээ хийлгэх нь бол одоо цэвэр тухайн эмэгтэй л мэдэх асуудал. Имплант бол хөхний эддээ ямар ч хамааралгүйгээр хийгддэг. Хүмүүс болохоор одоо имплант хийлгэнэхээр хөхний булчирхайлуунд л нэг юм шахчих юм байна гэж бодод байдаг. Яг хав 2000-ад он 90-ад онд бол тийм байсан. Одоо тэр үед хятад руу энэ төр яваад хөх рүүгээ гээл шахуулаад ирсэн эмэгтэйчүүд бас байдаг. Одоо тэгээд хөхөө бүтнээр нь ахуулдаг ч юм уу. Тиймэрхүү тохиолдол байгаа. Одоо бол тийм зүйл байхгүй. Ер нь тэгж хөхний эд завсраар юм хийхэ болцсон. Имплант хийх юм бол хөхний эдийн араар эсвэл цээжний булчингийн араар хийдэг. Тэгэхээр эн чинь хөхний булчирхаатай ерөөсө харьцахгүй гэсэн үг байхгүй. Тэгэхээр сүүжилттэй холбоотой асуудал огт үүсэхгүй. Бас дээрэс нь хөхний эдтэй харьцахгүй байгаа учраас хөхний хавдрын эрсдлийг ч гэсэн нэмэгдүүлэхгүй. Харьцангуй аюулгүй. Тэгэхээр хизээ хэлэх бол та өрөөл мэд гэсэн үг. Тийм. Яг хаа мэдээж хоосон байгаа орон зайг дүүргэх зорилгоор л одоо имплант хийж штэ. Ихэнх тохиолдолд. За зарим тохиолдолд бол бүр байхгүй байгааг бий болгох зорилгоор хийж байна. Хоосон байгаа орон зайг дүүргэж байгаа ч бай, аль ч тохиолдолд бай. Та дахин төрөх юм бол жирэмслээ дахин төрөх юм бол таны одоо энд имплант байлах имплантын дээр хөхний булчирхай байгаа тийм энэ булчирхай идэвхжээд сүү орно. Сүү орох үед булчирхай хэмжээд хоморно. Түүнийг дагаад арьс сунна. За тэгээд буцаад хүүхэндээ хөхнөөс гаргахаар энэ сүү орцсон байгаа булчирхай хэмжээ багасна. За энэ үед болохоор яадаг вэ гэхээр суларцсан байгаа арьс буцаад татагдахгүй. Арьс бол ер нь нэг сончвол буцаад татагдахгүй. Хоёрдугаарт хөхөнд одоо Cooper's ligament гэдэг юм холбогч эдүүд холбоосууд байна. Энэ холбоосуудаас хөх сүү орох үед ингээд сунаа томордог, буцаад агшихгүй. Үүнтэй холбоотойгоор импланттай ингээд өмнө гоё байсан ч гэсэн хөхний хэлбэр хэмжээ бол алдагдчих болно. Тэгээд дахиад тэрийг сэргээх үү те. Тийм бол дахиад сэргэнэ гэсэн. Илүү томыг хийх юм уу эсвэл гадна талаар нь сойлт хийх гэх мэт асуудал үүснэ. Гэхдээ энэ нь хэр их сүү орсон, хэр их дефект үүссэн гэдгээс л хамаардаг. Нэг их сүү ордоггүй хөх нь амар түнтэж томордоггүй эмэгтэй хүн бол гайгүй. Гэтэл зарим хүн бол бүр амар том болдог шүү дээ. Хүн 3 4 дахин томорчдөг. Ийм хүмүүс бол имплант хийлгэсний дараа ч гэсэн яг л тэгж томорно. Тэгээ буцаад хүүхдээ хүлхээ болоход имплантын гадуур юм сунсан арьс булчирхал үлдэн гэсэн үг байна шүү дээ. Тэрийг бол одоо бяцлаар л аав.